тодтол хийвэл гэсэн төсөөлч байх те тодтол гэнэ гэж тогтоол гаргаж байгаа бид чи өөрсдөө ийм байдалд орцсон шүү дээ сангийн сайда бид амдрил бол өөрсдөө тогтоол гаргачихсан хүмүүс тэр нь тодтол хийвэл ер нь химнэг тодтол ийг юм уу өөр ашигтай тодтол ийх юм уу гэдэг л гүшүүд асуугаад байгаа үүний дахиад нэмээд асуучий хоёр дахь нь сангийн сайдаас нь Улаанбаатар хоттой холбоотой том төслүүд аль нь явж аль нь үлдэх гэж байна энийг нэг Улаанбаатар чотод нэг тодорхой хэлж өгөөч ээ Гуравтхан энэ дархан алтан булаг хөртлөх дөрөв үнэ замыг үлдээж болсонгүй юу? Энэ үг нь их том бодлогын бидний нөгөө яриад байгаа бичсэн хөгжлийн улс орны эдийн засгийн хөгжлийн том асуудал байсан. Энийг үлдээж болсонгүй юу гэдэг асуулт байна. За эдийн засгийн хөгжлийн сайд асууя. Энэ олон нийтийн анхаарал тавиад байна. Энэ Евразийн эдийн засгийн чөлөөт хилцээр гэдэг нэг юм яригадаг. Энэ ер нь жоохон ямар очиртай юм юу болоод байна аа. Үүн дээр нэг байнгын орон дээр албан ёсны байр суурь эдийн засгийн сайд илэрхийлээч. За сангийн ямар хөдөлгөөлө яах юм бэ? Их хурлын гишүүн мэдээлэл гаргасан байна. Эрчим хүчний үндэсний хороо зөвхөн хэвлэл мэдээлэл зориулж 8 тэрбум төгрөгийн зардал тавьсан байна гэдэг. Тэгээ одоо бид нар химнэх гээд байгаа юм уу? Эсвэл тансаглах гээд байгаа юм уу? Нэг үндэсний хороо 8 тэрбумаар хэвлэлийн сурчлага өгдөг. Үүнийг хариулж өгөөч. За хариулт 5 номер сангийн сайд жохлон. За уцмал гүшүүний асуултанд хариулъя. За төрөн Бадансар гүшүүний асуулт энэ ойролцоо тодтол за ер нь үр ашигтай байна төсөвгээд ер нь тодтол хийдэг. Өөрөлдвөл одоо орлого нэмж биелүүл тэрэн тааруулсан одоо хөрөнгө оруулалт гэдэг нь орсгоос зардал тавиад баланслуулдаг ч юм уу. Тийм тодтолын хуулийн нөхцөл бол одоо байгаа төсвийн хуулийн дээр мэн бол байхгүй. За харин орлого дутаад орлого тасраад үйл ажиллагаа одоо тодорхой хэмжээнд санхүүжүүлэх боломжгүй болж ирвэл одоо зардлаа танах ийм л тодтол хийгддэг байгаа. Тэгэд ирэх жил гүйцэтгэл яаж явахыг бол одоо бид хэлж урьчилж хэлж мэдэхгүй байна. За ер нь бол бидний тооцоолж ирснээр нилээдгүй бас танж орж байгаа учраас гүйцэтгэл бол би хэвийн гарах болов гэсэн ийм төсөлтөө шинэ төсөлтөө болж ирж байгаа. За Улаанбаатарчуудаа хандаж хэлэхэд Улаанбаатар хотын одоо орон нутгийн өөр ихэнх төсөв дээрээ санхүүжих дүнд бол ямар ч өөрчлөлт орохгүй. Ямар ч өөрчлөлт орохгүй. Ялангуяа томоохон хөрөнгө оруулалтууд дээр бол ямар ч өөрчлөлт орохгүй. За засгийн газар дээрээс баримтлж байгаа бодлого бол Улаанбаатар нийслэлийн түгжрэл номер эх орны төсөв бол номер 1 асуудал болчиход байгаа шүү. Тийм учраас Улаанбаатарчууд бол энэ төлөвлөсөн хийгдэж байгаа ажлууд дээр бол ямар ч өөрчлөлт эргэлзээгүй. Одоо ийм хүлээлттэй байх хэрэгтэй. За дархан алтан булгын зам тийм ээ харамсалтай энэ бол одоо манай тойргийн зам бол биш шүү энэ бол Монгол улсын одоо хойд одоо хоймор одоо яг үүд ийм том зам энэ Евразиг холбосон Монгол улсын нутгийн төсвөрөөр явдаг энэ одоо магистралийн хамгийн өндөр ачаалттай хэсэг нь яг уу гэхдээ нэг удаа бид ингээд бас төсөв хөрөнгө оруулалтын дээр одоо төвчж болох хойшлуулж болох төслүүдээ зохицуулт хийж байгаа учраас тэнд өнөөдөр бол замгүй байгаа биш зам бол байж байгаа төгжрөл үүсэт гацсан төсөл байхгүй. За энэ жил гэхэд л одоо 50 хэдэн тэрм үлээд засвар хийгдээд ингээд сайжруулалт хийгдээд явж байгаа. За одоо бид төсөв дээрээс л хөрөнгө оруулалт ойшлуулж байгаа боловч төрийн үйлчлэлийн түншлэл ч юм уу өөр ямар нэг хэлбэрээр одоо энийг санхүүжүүлэх их усруудаар хайж ажиллана. За болохгүй бол одоо 26 оны төсөв дээрээс төсвийн байдлаа харж хагаад одоо эргүүлж тавих ч юм уу. Ийм одоо бодлогууд бидний өмнө дараагийн сорилт болж байна. Тэгээ тантай санал нийлж байна. Энэ бол бас нэлээд харамсалтай зүйл болж байгаа. За эрчим хүчний сүм байна уу? Эрчим хүчний үндэсний орноос. За ой цогт дараа хариулъя. За ер нь бол эрчим хүчний үндэсний орон дээрээ засгийн газар дээр ийм өсөлт ирээд за тэгээд бас тодорхой хэмжээнд бусад салбаруудад ижилхэн танагдаад ингэ тавигдсан байгаа. Яа юу юм зарцуулахыг эрчим хүчний ороноос саналаа тайлбарлах зүг баг. За 7 номер хоёуг цогт арга. За гишүүний асуултанд хариулъя. Эрчим хүчний сайдын багц дээр бол сайн таны асуултанд хэлсэн зориултаар нэгж төрөг тавигдаагүй. За энэ анх өргөн барьсан төсөл дээр одоо энэ эрчим хүчний сайдын багцд бол эрчим хүчний үндэсний орооны төсөв бол байхгүй.
За жохлон сайд үргэлжлүүлж хариулъя. За эрчим хүчний үндэсний хороон дээр бол дор чанд шатар сайд ахалтдаг. За эрчим хүчний сайд мань өөрөө ордог. За нилээд босод өөр төр нэрийн мэрэнч ордог хаа нилээд алтан шалтнууд ордог байгаа шүү. За тэндээс ирсэн санал өөрөөр хэлбэл үндэсний ороодууд дээр тодорхой хэмжээний үйл ажиллагааг дэмжлэг болгож төсвүүд тавигддаг. За энэ жишгээр эрчим хүчний үндэсний орооны хувьд бол за энэ жилийн 3-4 дэх үйлрэл за дараа жилийн ер нь эхний 1-2-3 дугаар үйл хөдлөлт бол нэлээд өндөр ачаалттай. За энэ дээр нийгэм зүй ойлгох, за бусад өөр одоо ажлуудын юм шаардлагаар өсөлт ирсэн. За ингээд энийг засгийн газар дээр яригадаад за бусад үндэсний хороодууд болон төсөв хэрэгжүүлэн зах зээлийн жишгээр ирсэн өсөлтөөс нь бол 10% байна. Тэгээ 10% мөн хасагдаад за ингээд тусагдсан байгаа. Тэр дотор нь бол хэвлийн зардлууд бол байгаа. Хэвлэл мэдээлэл зориулах юм зардлууд бол байгаа. За гандуур сайд хариулъя. За эрхэм гишүүний асуултанд хариулъя. Евразийн хилцээр бол сүүлийн 2 жил гарангийн хугацаанд явагдаж байгаа юм байлээ. А 4-5 удаагийн уулзалт яваад хоёр талтаа татварын хөнгөлөлтийг ямар баран дээр хийх вэ гэдэг ийм хилцээр. Ер нь өчигдөр одоо 5-р өдрөөс эхлээд нэг ийм шинээр юм гараад ирсэн юм шигээр гинт харсан юм шигээр мэдээж дотоодын үйлдвэрлэгчид бол өөрийнхөө санаа бодлыг хэлэх нь бол туулийн зөв гэж би өөртөө бодож байгаа. А тэгтээ энийг одоо шин сонссон юм шигээр ингэж айхтар ярьж байгаа нь бол жоохон эмзэглэж байгаа. А эдийн засаг хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дараагаар ахлуулсан баг маргааш бо тээ хэвлийн баг хурал хийж яг ямар процесс сүүлийн одоо он жилүүдэд юу болсон бэ? Өнөөдөр ямар төвшөнд байгаа вэ гэдэг ийм дэлгэрэнгүй мэдээллийг хийнэ. Байнгын орон дээр ч гэсэн дэлгэрэнгүй мэдээлэл хийнэ. За 2 номерын микрофоныг нээ. Өөрийгөө танилцуулъя. За Батцанбүрэл гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нэрийн бичгийн дараа Батхүү. Евразийн эдийн засгийн холбоонд одоо элсэх гэдэг асуудал сүүлийн үед сошиаллаар бас энэтэй холбож их мушгиж тайлбарлаад байгаа. Нэгдүгээрт бол ийм асуудал байхгүй гэдэг аль биесээр мэдгий. Энэ Евразийн эдийн засгийн холбооны гайлын нэгдсэн тогтолцоо тө 5 улс тусдаа бие дааж хилцэр хийх боломжгүй учраас холбоотой нь Монгол улс энэ хилцэр хийж байгаа. Чөлөөт худалдааны төр хилцэр. За Евразийн эдийн засгийн холбооны өөрөө Сингапур, Вьетнам зэрэг одоо худалдааны томоохон туршлагатай улсуудтай ч гэсэн яг ийм хилцэр хийцэн байдаг. Тэгэхээр энэ дэр бол нэг мөсөн эргэлзээгээр ойлгож болно. За хоёр дахь нь бол Монгол улсын зүгээс өнгөрсөн хугацаанд эдийн засгийг төрөлжүүлэх уулуурхаан хамааралтай биш төрөлцсөн бүтцтэй эдийн засгийн бүтцтэй болох асуудлыг бараг бүхэл эдийн засгч нар ярьж ирсэн. Энийг хэрэгжүүлэх гол арга зам нь бол экспортын зах зээлийг тэлэх, экспортын зах зээлээ дагаад хөрөнгө оруулалт нэмэгдэх. За 2 номер гүцээгээр дөрөлжих үү? 1 минут. За экспортын зах зээл тэлсний дараа хөрөнгө оруулалт одоо уулуурхаан бас салбарт орж ирээд манай Монголын экспортод гарах боломжтой боловсруулах боломжтой бүтээгдэхүүний нэр төрөл өрсөлдөх чадвар сайжрах тийм үр давар гарна. Яг одоо сошиал дээр яваад байгаа шиг 2000 төрлийн бараг татвараас чөлөөлж байгаа юм байхгүй. Яг одоо Монголын талаас 633 бараа, Евразийн эдийн засгийн холбоо талаас 511 төрлийн бараа орж ирэх харилцан татрын чөлөөлтөд орж ирэх боломжтой. За энэ бараанаас гадна бас хоёр одоо талын хооронд хийх худалдааг хөнгөвчлөх маш их олон асуудал энэ хилцээр зохицуулагдж байна. Чөлөөт худалдааны төр хилцээрээр одоо экспортн гаргагч маш их зовлон тоочдөг. Хэлээр харангууд ийм ийм саад бэрхшээл гарч байна, ийм ийм хүндрэл байна, ийм ийм квот тарифын бус арга замаар хааж яах гэдэг. Энэ асуудлууд бүгдийн шийдвэрлэе гэсэн зорилготой энэ хилцээрийг явуулж байгаа. Бас өнгөрсөн хугацаанд за утсамбрал гүшүүн тодруулах 1 минут. За энэ асуудлаар тодорхой хариулт өгсөн Гантүмөр сайд болон эдийн засгийн хөгжлийн яамнууд баярлалаа. За тэр 8 тэрбумын асуудлыг тодорхой хариулцмаар ах. Тэр эрчим хүчний яам уу, эрчим хүчний зохицуулахаар нэг хүн асуудлаа ойлгоогүй явж байгаа. 8 сая төгрөг, 800 сая төгрөг биш.
8 тэрбум төгрөгийн хэв мэдээлэл зарна гэдээ оруулсан байна. Энэ үнэн үү? Улсын хурлын гишүүн албан ёсны мэдээлэл хийсэн байна. Гишүүн худлаа хэлсэн үү? Нөгөө хяна шалгаж байгаа аудит нүдээ бооцсон уу? За хариулт. Эрчим хүчний яам 7 номер. За гишүүний асуултанд эрчим хүчний яамны санхүү хөрөнгө оруулалтын газрын дараа хоёгцогт. За миний хариулт бол эрчим хүчний сайдын багцад энэ зориултаар огт төсөв тусгатаагүй гэдгийг хариулсан. А жавхлан сайд түрүү бол энэ мэдээллээр энэ бол эрчим хүчний за хариулт дуслаа. Тодруулж хариулах уу жавхлан сайд? За та 1 минут микрофонд хэлчих үү? Цохлон сайдын микрофонд ээ. Гэхдээ энэ тэгтээ яг бас зав шатар сайд руу гээд байх юм байхгүй. Чинь маань засгийн газрын л бодлогын асууд бид нар кабинетийн зарчмаар л явж байгаа юм зүйл. За төсөв дээр суусан төсвийн зарлж өрөнгө оруулж бүх ил юм дээр бүгдээрээ л одоо энэ шийдвэрүүдэд тайлбарлал ингээл явна. За өнгөрсөн орооны хувьд бол энэ жил одоо шинээр байгуулагдсан. За ер нь за намар за эрэг чил ер нь манай бас хийж байгаа том реформуудын нэг ажил бол яг л энэ л болно шүү дээ. За тэгэхээр энэ нэг 8 9 тэрэм төгрөгийн хэвлийн зардлаа гаргах уу эсвэл энэ реформа хийж чадахгүй буцах уу? Энэ бол өөрө зардал нь алдах боломж нь хэдийн их найдаар яригдана. Тийм учраас энийг одоо ойлгуулах хөвл мэдээллийн албаны хөвл мэдээлэлээр дамжуулж олон нийтэд одоо энийг зөв ойлгуулах. За тэгжээж энэ реформ хийгдэн шүү дээ. Альва реформ бол нийгмийн дэмжлэгээр хинч зүтгээд ямар ч том устурч хааж хийж чадахгүй. Тэгмээс эхний сорилт нь бол 7-ны тэнийг үлдэн зөвшөөрч зүв ойлгох энэ л чухал асуудал.